хамгийн гурван загаал сумаас гэмтлийн эмнэлэгт хэвтэн имчилүүлж байгаа Бат Төгөлдөр хүүгийн хувь ахын нөхцөлд халам тоогоо татаж төлөгцсөн. Ердөө ой 8 сартаа энхүү жаал имчилгээ хийлгээд 21 хоног чинь. Түүний төлөгдөлтийн зэрэг 3 байсан. Имчилгээ хийлгснээр гэмтэл нь 1-р зэрэг рүү буурсан байгаа юм. Хүүхдээс ердөө 3-аас 4 секунд анхаарлаа сувруулхад инхүү хүн дээр бэртдэг болохыг төгөлдрийн ээж хэлж байсан юм а. Та ухаанда юм угаах гээд усаа буцалгаад дөнгөж салгаад л яж байгаа цаашаа хөргчнөөс юм авах хордол. Цаашаа эргээд хальт хөргчнөөс юм авах хордол. Тогоо дуусан чаллал гинт орцсон тэгээ чарлал гар. Сандарсандаа болоод шууд говцын тайлж аваал хөтө усанд төрсөн. Нилэн гүнл ингээд имждэгсэн. Одоохондоо бол экспот гээд наалт наагаал тэр нь жоохон гөхөө тэр нь захтнуулаад л ийм шүү. Хүүгийн хөл тэр дундаа гойны хэсэг эдгэрч байгаа. Харин нуруу нь хүнд зэргийн төлөгдөлттэй байгаа учраас арьс нөхөх имчилгээ хийлгэхээр болсон байнамаа. Өдөр бүр боолт хийлгдэг төгөлдөр хүүгийн ийхүү уйлгнах шалтгаан нь нурууны арьс таталтаж захтансантай холбоотой. Хадуун тогоо ус буцалгагч одоо тэгээд тэр энэ ер нь захилгаа хэрэгслүүд тэгээд халуун цай маяг бол ер нь дээр л тавьж явах хэрэгтэй шүү дээ. Хүүхдийн гар өрөхгүй. Хүүхэд гэдэг хүн ч одоо өөрөө дөнгөж анх хөлд орж байгаа болохоор чинь хурдан түргэн яг юм сандаадаг ерэн дээр болцсон байна. Тийм болохоор ямар хүүхдээ байн гоёад бас хөдөлгөөний хориод өлтөж биш бас тэн нар тэр юмнуудаа дээр өндөр хүүхд төрхөө газар тавьчих юм бол тэгээд ер нь төдөгдөх нь бодох юм аа талаас альвал 100% буурнаа л гэж яг хэлээр л нэцгэхчүүд бол энэ. Ийхүү ахын орчинд баг насны хүүхдүүд төлөгдөж байгаа шалтгаан мэдээж бол эцэг эхчүүдийн хайхрамжгүй байдалтай холбоотой. Гэхдээ нөгөө талдаа хүүхдийн ирээдүй буюу эрүүл мэнд гоо сайхан ярагдана гэдгийг онцлох шаарлалтай юм аа. Тиймээс эцэг эхчүүд анхаарлаа өндөрлжүүлж ахын орчинд одоо бас анхаарал болгоомжтой байх шаарлалтайг эмчлэр онцлоод байгаа юм аа. Баттөгөлдөр хүү энэ 7 хоногийн лав гарагт нурууны хагалгаанд орох юм байна. Үүнээс цааш 14-өөс 21 хоног хэвтэн эмчлүүлнэ. Аста нурууны арьс нь таталт өгч идэх магадaltaй учраас эцэг эхийн асрамж мөн л хэрэг болно. Энэ мэтэр хүүхдүүд бэртэх шалтгааныг бууруулахын тулд эцэг эхийн асрамж хамгийн чухал гэдгийг эмч нар онцлсоор байгаамаа.